Shop Mongolia худалдааны суваг маань үргэлжлэсээр байна. За, гэрийн эзэгтэй нар маань анхаарлаа нааш нь хандуулаарай. Та бүхэндээ би нэгэн маш чухал бүтээгдэхүүнийг санал болгох гэж байна. За, ээжүүд, эмэгтэйчүүд маань худалдаж авсан хүнсний бүтээгдэхүүн болон жимс жимсэгнээ усаар угаагаад л шууд хэрэглэчихдэг шүү дээ. За, тэгвэл усаар угаах төдийд тэдгээрт наалдсан ням бактериуд бүрэн устаж арилдаггүй юм байна. За, тэгвэл Shop Mongolia худалдааны сувгаас Японд саяхан нээлтээ хийсэн 100% органик, хүний биед ямар ч хор хөнөөлгүй, за мөн эрүүл мэндэд нэн тустай хүнсний цэвэрлэгч болох далайн хясаа нунтгийг та бүхэндээ санал болгож байна. За, энэхүү далайн хясаа нунтаг нь бол хүнсний ногоо болон жимс жимсгэнд хуримтлагдсан ням бактериуд, за мөн химийн бодис болох пестицидийг бүрэн устгах давуу талтай ийм далайн хясаан хүнсний цэвэрлэгч байна. Ингээд хамтдаа дэлгэрэнгүй мэдээллийг хүлээн авч үзье. Гэрийн эзэгтэй нар маань худалдаж авсан хүнсний бүтээгдэхүүн болон жимс жимсгэнээ усаар угаагаад л шууд хэрэглэдэг шүү дээ. Тэгвэл усаар угаах төдийд тэдгээрт хуримтлагдсан ням бактериуд бүрэн устаж арилдаггүй байна. Shop Mongolia худалдааны сувгаас Японд нээлт болсон 100% органик, хүний биед хор хөнөөлгүй, эрүүл мэндэд нэн тустай хүнсний цэвэрлэгч, Япон улсын Аомори мужийн нийлүүлэгч Sakura Foods компани далайгаас гаргасан хясааны нунтгийг санал болгож байна. Ийнхүү далайн хясааны нунтаг нь хүнсний ногоо болон жимс жимсгэнд хуримтлагдсан ням бактериуд болон химийн бодис буюу пестицидийг устгах давуу талтай хүнсний цэвэрлэгч далайн хясааны нунтаг юм. Бидний өдөр тутамдаа хэрэглэдэг жимс жимсгэн, будаа, үр тариа зэрэг газар тариалангийн бүтээгдэхүүнүүд нь маш олон шат дамжлага тээвэрлэлт зэргээс болж олон төрлийн ням бактериуд, хүний нүдэнд харагдахгүй химийн бодис буюу пестицид, тоос хуримтлагдан ирдэг. Эдгээрээс болж халдварт өвчин, хорт хавдар үүсэх шалтгааныг агуулж байдаг байна. Тэгвэл Японы далайгаас гарган авсан хясааны ясыг 3 жилийн хугацаанд байгалийн наранд хатааж, түүний дараа 1000 градусын өндөр температурт шатааж нунтагласан нунтаг нь элдэв химийн бодис ороогүй бөгөөд хүний биед ямар ч сөрөг нөлөөгүй. Энэхүү далайн хясааны нунтгийг усанд найруулснаар өндөр үр дүнтэй цэвэрлэх шүлтлэг ус бий болно. Хүнсний бүтээгдэхүүнээ энэ шүлтлэг усанд угааснаар бохирдсон хүнсний бүтээгдэхүүнд байгаа пестицид, лааны тос гэх зэрэг химийн бодисууд мөн элдэв нянгийн бүтцийг задлаж хорт бохирдлыг цэвэрлэдэг. Мөн найрлаганд нь кальци, нүүрс хоёрыг агуулсан учраас бактериас шалтгаалan гарах эвгүй үнрийг дарна, хөгц үүсгэгчийг устгана. Энэхүү далайн хясааны нунтаг нь Япон улсад туршилтаар батлагдсан ба мэргэжлийн хяналтын зөвшөөрлөөр батлагдсан байна. Хэрэглэх заавар: 2 литр бүлээн усанд 2-5 г хэмжээтэй далайн хясааны нунтгаа хийнэ. Далайн хясааны нунтагтай 2 литр усанд жимс жимсгэнээ 30 минут хийж байлгана. Хэсэг хугацааны дараа усны өнгө өөрчлөгдөх, бохирдол задран тунана. Бохирдсон усыг асгаж, ариутгаж цэвэрлсэн бүтээгдэхүүнээ цэвэр усаар хөнгөхөн зайлах юм. Уулсанлаа найруулан шүрших болон усан цэвэрлэгээ аль алинд нь ашиглана. Нэг удаа найруулсан уулсамлыг 24 цаг хадгалан хэрэглэж болно. Навчит ногоог цэвэрлэхдээ 15-аас 10 минут байлгаад мөн алим жимсийг цэвэрлэхдээ 30 минут байлган зайлах бол будааг 10-аас 20 секунд байлгаад шууд зайлна. Савлагаандаа 200 грамтай бөгөөд 40-оос 100 удаагийн хэрэглээ болно. Далайн хясааны нунтгийн бас нэг давуу тал бол хүнсний зүйлээ цэвэрлэхээс гадна ахуйн цэвэрлэгээний уулсмал болгон хэрэглэх боломжтой. Гал тогооны багаж, хоолны хэрэгсэл, аяга таваг халбага зэрэг ариутгах шаардлагатай бүхий л цэвэрлэгээнд хэрэглэж болох юм. Далайн хясаа нунтгийн маань бас нэгэн давуу тал бол зөвхөн хүнсний зүйлээ цэвэрлэхээс гадна ахуйн хэрэглээний уусмал болгон хэрэглэхэд нэн тохиромжтой. За, гал тогооны багаж, хоолны хэрэгсэл, аяга таваг, халбага гээд ариутгах шаардлагатай бүхий л цэвэрлэгээнд хэрэглэх боломжтой ийм бүтээгдэхүүн байна. За, ардаа бол тайлбар болон хэрэглэх заавар нь байж байгаа. Хэрвээ та энэхүү бүтээгдэхүүнийг худалдан авахыг хүсвэл 7025 25 утсаар холбогдоод гэртээ үнэгүй хүргүүлж аваарай..